Би бичлэгээ хийж эхэлж байна. Та миний бичлэгийг үзэж эхэлж байна. За, өнөөдрийн хэд хэдэн цуврал өгдөн штэ. Жишээлбэл, жишээ аваад ярьчих л да. Хүснээ дэд уу гэсэн цуврал байгаа. Тэгээ одоо энэ цувралын маань нэр болохоор зүгээр л эд. Хүснээ дэд уу гэсэн бичлэг маань ер нь доор хаяад ер нь нэг мэг л зөвхөн нэгийг л иддэг штэ, зөвхөн нэгийг. Тэгсэн чинь энэ чинь ер нь гурваас дээш төрлийн амттангуудыг иддэг бичлэг гэсэн үг. За, эхэлцгээе. Хамгийн эхлээд бөөнөрөө ундаа авъя. Тэгэхээр ямар амар цангаад байна. Би гэртээ биш, гаднаас орж ирсэн байхгүй юу? Та нар угаасаа энэ жүүсийг бараг мэдгүй юу дээ. Би нэг каррот идэн дуртай. Бас тийм ч их уухгүй. Ундаа л миний амны цанга тайлдаггүй. Хөрчин байсан болохоор амар гоё хүйтэн байна. Гоё. Би энэний үнийг бол ёстой мэдэхгүй байна. Үнийг нь бол ёстой мэдэхгүй байна. Тэгэхээр энэ оноогоо биччихье за юу. За, үнийг миний бодож байгаагаар нэг энэ хавьд байгаа. Тэдээс тэдийн хооронд гэж биччихье. За, би тэгвэл яг үнийг мэдэхгүй шүү. За, дараа нь юу гэх вэ бөөнөрөө? Алиаска гэдгийг би өөр энэ зарим ингэж задлаа. Ингэж. Тэгэхээр надад гоё. Аа, би буруу талд задалсан байна. Тэгэхээр би заавал ингэнэ гэсэн үг. Та нарт гялгар утасны чих тэр юу гэмээр юм дээ. Муухай дуу сонсогдоод байвал уучлаарай. Гоё. Яг гоё сүү амтагдсан. Энчээ оноог нь энчээ мэдээж үний. Дараа нь нэг зарим эзэмшин захиа зарим гэдэг хэлчихсэн. Вайнсын тэсвэрдэг чихэр гинэ. За, энийг айгүй гоё онгойлгоно. Тэрийг муухай урцсан. Би ер нь яагаад дандаа энэ талаас нь онгойлгодог вэ? Энэ буруу талаас нь онгойлгодог. Энийг ёстой гоё тэрэн шүү. Аа, бол. За, айгүй гоё. Энийг Мм. Юу гэж штэ. Орны өөр садгуудад нь тэсвэрдэг чихэр байдаг байсан да. Тэр бол энэ хэзээ ч гүйцэдэггүй байхгүй юу? Тэр би амар гоё тэсвэрдэг. Бараг тэсрэхгүй. Тэмэл байхгүй. Энэ болохоор би амар тэсвэрдэг байхгүй юу? Би гарч чадах хөдөлгөөнөөр л тэглээ л дээ. За, одоо бид нарт нэг л амттай үлдлээ. Оо. Энэний оноог нь энчээ, үнийг мэдээч энчээ. За, одоо бонороо Oreo. Одоо энийг Oreo гэж хэлэхгүй. Oreo-ны хуулбар гэж хэлэх юм байна. Яг Oreo-ны амтыг гүйцэх болов да. Oreo-ны амтыг гүйцэх гэж би хүсэж байна. Я би нүүт бичлэгийн бичлэгтээ авсан нүүтийн баримтуудаа харж байгаа л хүний бичдэг байгаа даа. Зарим нэг үнийг бол би барагцаална. Oreo-ны үнийг бол Oreo-ны хуулбарын үнийг бол үнэхээр сайн мэдэхгүй. Ийм. Гоё биш ээ. Манай жинхэнэ Oreo-ны амт бас жоохон хуулбарлачихсан байна. Жинхэнэ Oreo-ны амт жоохон амтагдаад байна. Тэр нь яг Oreo-ны гурил. Энэ юу н хамаг бичлэгийн цагийг идэж байгаа шиг биш байна. Хуунаад. Энийг хамаа жинхэнэ Oreo хамаагүй юм. давхар за юу. Жинхэнэ Oreo идэхээр агаар энэ гулиг амттай байна. Гулиг. Мөлтийн гулиг шал муухай амттай байдаг шүү дээ. Яг тэр шиг. Аа, бэхи ундаа. Энэ нэг тийм олон ч санаа авах юм биш тийм. Ореоны кремийг бодвол арай нялуун. Крем нялуун амттай. Энэ маань сонин харагдсан чиз шиг. За. Юу илүү дутуу цаг алдаад яг уу. Тэгээ энэ түр алдсан шүү дээ. Энэ нэг тийм Ореоны дээр бол хэзээ ч гарахгүй юм байна. Насаар бодъё л доо. Орео 8 настай гэж бодоход энэ 4 мөр 3 мөр настай байгаа байхгүй юу? Ореоны хажууд бол яагаад ч хүрэхгүй юм бэ? Тэгээ печеньийн амт нь бол хоёр жинхэнэ хуулбарласан амт байна. Би хоёр гүйцэтгэлтэй хам Ореоны амт байгаад байгаа юм. Яалч нэг Ореоны тэг жасыг хулгайлцсан байна. Хулгайч юм биш үү? За, тэгээд дараагийн сонирхолтой содон инээдмийн бичлэгээр уулзъя. Түр баяртай. Лайк дараад, subscribe дараад үзээрэй за. Тэр би баярлалаа шүү за.